Сайн байцгаана уу үзэгчдээ. Их хотынхан төлөө ажиллахаар үүрэг амлалт өгсөн иргэдийн төлөөлөгчдийн хийч хэрэгжүүлж байгаа ажлыг сурталчлах зорилготой Иргэн бад 45 нэвтрүүлгийн маань шинэ оны 3 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За манай өнөөдрийн маань зочноор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Амар сайхан үүрэгт оролцож байна. Танд энэ оройн мэндийг хүргэе. Баярлалаа, оройн мэнд хүргэе. За. Тэгэхээр нийслэлийн парламентийн гишүүд маань одоо үүрэгт ажиллаж авсан сонсч жил гарынгийн хугацаа өнгөрсөн байна. Та налах дүүргээ сонгогдсон байгаа. Өнгөрсөн хугацаанд ер нь тойрогтой ямар ямар ажлуудыг хийж хэрэгжүүлсэн бэ? Энэ асуултаар ярилцлага эхлэе. За баярлалаа. Яг ер нь өнгөрсөн хугацаанд 12 оноос хойш бол налах дүүргэд нэлээд хэд хэдэн бодлогын шин чанартай шийдвэрүүд гарч тодорхой ажлууд хийгдчихэв. Ер нь зүгээр энэ башрамд хэлэхэд зүгээр налах бол ер нь Улаанбаатар хотын 9 дүүргийн 1 гэж явдаг. Хэдий тийм боловч өнгөрсөн хугацаанд ерөнхийдөө нийслэлээс улсаас одоо гаргаж байгаа аливаа бодлого шийдвэр төсөв хөрөнгө оруулалт гэдэг бол ер нь жоохон орхигдож ирсэн ийм газар. Одоо харин энэ Улаанбаатарыг хөгжүүлэх 2030 он хүртэл хөгжүүлэх бодлогын хүрээнд тодорхой тодорхой ажлуудыг төлөвлөлөөд хийж хэрэгжүүлэхээр ингээд ажиллаад явж байгаа. Жишээ нь нийслэлийг хөгжүүлэх 2013-аас 16 оны нийгмийн эдийн засгийн зорилт бол налахыг үйлдвэр технологийн парк болгож хөгжүүлнэ. Олон улсын ачаа тээврийн ач буулах төв болгож хөгжүүлнэ. За тэр юм хүрээнд бол олон удаа ажлуудыг хийх, дэд өцүүдийг хөгжүүлэх гэсэн ийм бодлого шийдвэрүүд гаргаад эхнээсээ хэрэгжих шатанда явж байгаа. А гэхдээ энэ одоо хэрэгжиж эхлэх хэмжээнд болтлоо бол мэдээ цаг хугацаа хэрэгтэй. Энийг хэрэгжүүлэхийн тулд эдийн засгийн техник эдийн засгийн үнэлгээг нь хийх ажил нь ерөөдөө хийгдээ дуусч байгаа. За тэгээд үйлдвэр технологийн паркийг хаана ямар газар яг одоо ямар байршилд хийх үү гэдэг нь ерөөдөө тодорхой болцсон явж байгаа. За энэ ажил ингээд шийдэгдээд явах юм бол налахчуудын өмнө тулгуурмтад хамгийн хүндрэлтэй асуудал бол ажилгүйдлээс үүдсэн элдв янзын одоо олон асуудлууд байдаг. Тэр бүгд шийдэгдэх нь. За зөвхөн энэ шийдвэр хэрэгжиж явснараа налахыг хөгжүүлж бодлого гэхээсээ бас илүүтэй нийслэлийн өмнө тулгундаад байгаа олон асуудлуудыг шийдэх. Нийслэлийн өмнө одоо бид нар тулгундаад байгаа жишээ нь төвжрэл, нэгтэршил, агарын бохирдол гэхэл олон асуудлууд байдаг. Энэ бүгдийг шийдэх хамгийн гол шийдэл нь алслагдсан дүүрэг хороодуудыг хөгжүүлэх. Тийшээ энэ төвлөрлийг сааруулах, тэнд ажлын байрыг олноор бий болгох. Ажлын байрыг бий болгож байгаа аж ахуй нэгжүүдийг дэмжих тэр хэмжээнд одоо бүх асуудлуудыг бодлогын хэмжээнд авч хэрэгжүүлснээр энэ бол ингээд хөгжих тэр боломж нь нэгдэн налах шүгж нь улсын одоо нийслэлийн хэмжээний асуудлууд бас шийдэгдээд явах юм боломжтой. Тэр хотын удирдлагууд маань юу гэдгийг ширээний ард суугаад ийм тийм гэж ярихаас илүүтэйгээр бас иргэнийхээ оролцоотойгоор асуудлуудыг шийдвэрлэж байгаа л та. Одоо нийслэл хотынхаа хөгжил бүтээн байгуулалтанд оролцож байгаа. Тэр ч утгаараа өнгөрсөн 13 онд тийм ээ 2014 оныхон төсвийг иргэний оролцоотойгоор баталсан байгаа шүү дээ анхудаага. За тэгээд налах дүүрэгт бас мөн энэ ажил маань өрнөсөн байгаа. Тэгэхээр яг налах дүүргийн иргэдийн хувьд гэх юм бол ямар асуудлууд нэн тэргүүнд тулгамдаж байна? За тэр тусмаа яг тэр дүүргтээ ямар бүтээн байгуулалтыг хамгийн түрүүнд хийж хэрэгжүүлээсэй гэж хотын удирдлагатай өсөж байх юм бэ? Ер нь иргэдийн үсдэг хамгийн гол бол 2-3 асуудал байдаг. Тэр нь юутай холбоотой гэхээр ерөөсөө энэ нийгмийн чиглэлийн үйлчлэгээ өөрөөр хэлэх юм бол эмнэлэг, сургууль, цэцэрлэг, иргэдийн ажиллаж амьдарч байгаа орчных нь ахуйн асуудлуудыг шийдэх. Тэр чиглэл рүүгээ илүү ажлуудыг хийх шаардлагатай. Тэр хэмжээнд ч бас тодорхой ажлууд хийгдэд явж байгаа. Гэхдээ өшөө цаашаа одоо өргөн цар хүрээтэй ажлуудыг хийж хүүхдүүдийг сургууль цэцэрлэгээр хангах. За тэгээ тэр гудамж талбайн одоо тогтчилт, цэцэрлэг жилд, гэрэлтүүлэг гээл одоо бол үндсэндээ гэр орооллын айл өрхүүдэд байдаг хамгийн хүндрэлтэй асуудал бол тог цахилгааны ус. Тэгээд одоо орчны тогтчилтийн асуудал. Ер нь зүгээр нийслэлчүүд цаашаа яаж хөгжих ёстой, юунаас хөгжлөн эхлэх ёстой гэдэг бол бас ойлгомжтой гэж бодож байгаа юм. Одоо бидний ярьж байгаа зүйл яг зүгээр ухаалаг хот болно. За тэгээд одоо цахимжсан хот болно ч гэдэг юм уу? Тиймэрхүү асуудлууд ярьж байгаа. Мэдээж хүссэн үсээгөө бид нар тэр чиглэл рүүгээ явна. Тэрнээс өмнө юу хэрэгтэйгээр бид нар ухаалаг хот болгосоо төрүүлээд ахуйн асуудлаа шийдтсэн хот болох ёстой. Хүн амьдрахад зориулагдсан одоо гудамж талбай орчныг бий болгох хэрэгтэй гэдэг үүднээсээ
яа гарахгүй тэр одоо ахуйн асуудлуудыг шийдэх хэрэгтэй. Тэхийн тулд мэдээж бид нар одоо гэр хороолын зөвхөн тог цахилгаан гэхээсээ илүү гэр хороол руу нөгөө жинхэнэ яриад байдаг инженерийн шугамж үйлчилгээ татах. Тэгээд тэнд одоо боловсон нойлоос эхлээд өөрсдийн асуудлуудаа шийдэх боломжийг иргэдэд олгож өг. За тэрний хажуугар бол сургууль цэцэрлэг хамгийн их дутагдaltaй байгаа учраас тэр сургууль цэцэрлэг зарим одоо жишээ нь аллах дүүрэгт бол сургуулийн дотор байр гэдэг хүндрэлтэй асуудал байна. Тэрэлж, гоорих. За тэгээд урд тах дөрвийн зүрлэг гэвэл нилээн холоос 10 20 км 30 40 км-с хүүхдүүд сургуультай явдаг. Тэр одоо байгаа амьдарч байгаа орчинд нь сургууль цэцэрлэгийн үйлчлэгийг нь илүү ойрхон болгох, хүргэж чадахгүй гэдэг бол одоо тэр унаа машины шийдэх гэдэг. Энэ асуудлыг нь бол бас шийдэж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ онд яг налах дүрэг төчнээ цэцэрлэг тийм ээ сургууль баригдахаар яг төсөлөгдсөн бай тоо. За энэ онд бол налахад баг дунд сургууль баригдана, цэц хороодуудад цэцэрлэг баригдана. 93-аас 4 цэцэрлэг баг дунд сургууль баригдахаар тавигдсан байгаа 14 онд. Энэ баригдсанаар бол тухайн одоо хороодын хүүхэд багчууд сургууль цэцэрлэгт ойрхон гэрээсээ ойрхон явах үйл одоо даарахгүй зун одоо алахгүй ямар нэгэн тийм хүндрэлгүйгээр явах боломжийг бас илүү одоо нээж өгч байгаа. А цаашдаа ч гэсэн налахт бол сургуулиуд эрэхтэй хамгийн хүндрэлтэй асуудал бол эрүүл мэндийн үйлчлэгээ баг. Эрүүл мэндийн нэгдсэн эмнэлэг гэдээ би тэр нь бол барилга нь шаардлага анхгүй болсон. Багаж тоног төхөөрөмж одоо омс дээрэс нь одоо боловсон хүчний бас омсдолтой гих метр бүхэл бүтэн налахын дүүргийн одоо энэ эмнэлэг бол тийм одоо хангалттай хэмжээнд ажиллаж чадахгүй байгаа. Энэ бол зөвхөн налаахын асуудал биш. Налаах өөрөө зүүн бүс рүү гардаг одоо ордог ганц орц гарч. Дээрээс нь тэрэлж горих гээд өвөл зунгу гадна дотны одоо зочин гээчэнгүү Улаанбаатарын хотын иргэд бүгд тийш аялж зугаалж амарч байна. Элдв янзын усал аваар их гардаг. Эмнэлгийн үйлчлэгээ тусламж анхан шатны тусламжийг авч чадахгүйгээр одоо амнаас эрүүл мэндэрээ охирдог. Гадаа дотоод иргэд зөндөө тэр ч утгаараа би бол налаахыг налаагийн нэгдсэн эмнэлгийг яаралтай шинчлэх бааз зүүр боловсон хүчний нь одоо шин төвшөнд авчир гарах ёстой. Тэгжээр бид зөвхөн налаахын иргэд биш Монгол улсын иргэд цаашлаад гадаадын иргэдийн амнаас эрүүл мэндийг цаг тухайд нь одоо охироохгүйгээр аврах ийм одоо үйлчлэгийг үзүүлэх хэмжээний чадамжтай нэгдсэн эмнэлэг байх хэрэгтэй гэдэг ийм байр суурьтайгаар бас одоо холбогдох газруудад шийдвэр гаргагчдад асуудлыг яриад явж байгаа. Тэгэхээр яг иргэний иргэдтэйгээ хилцүүл хийж явах явцад одоо цэцэрлэг сургуулиас гадна орон сууцны гаднах дулаалгын тал дээр нэлээдгүй санал ирүүлжсэн л да. Тэгэхээр хуучны хийхэн байшин барилга байдаг юм шиг байгаа. А нөгөө төгөр бас нөгөө гэр хорооллын дахин төлөвлөлтөнд бас хамрагдгийг гэсэн санал ирүүлжсэн. Одоо шинэ орон сууцнд тийм ээ илүү тохлог дулаахан бай гэсэн. Тэгэхээр одоо юу гэдгийг саяны 20 байршилд тийм ээ гэр хорооллын дахин төлөвлөлт 20 байршилд налах дүргээс одоо орсон байгаа юу? Ороог байгаа бол ер нь энэ ондоо орох боломж байгаа болов уу? Ер нь зөвхөн орон сууцны хувьд гэх юм бол дээр үед одоо хуучны баригдсан орон сууцнууд дулаалга муутай дулаан алддаг, иргэд ая тухтай одоо амьдч чаддгүй юм одоо хэд хэдэн байрнууд бий нэлээ. А эдгээрийн дулаалгын асуудлыг шийдэх ёстой. Энийг шийдэхин тулд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр нийслэлийн төсвөөс тодорхой хөрөнгийг тавьж энэ байрнуудын дулаалгын асуудлыг шийдэж байгаа. А энэ дулаалгын асуудлыг шийдэгцснээр бас одоо дулаан эрчим хүч хэмнэх хамгийн гол нь одоо иргэд дулаахан ая тухтай даарч өрхгүйгээр амьдрах гэсэн ийм боломжийг бүрдүүлж өгч байгаа. А гэр оролтын дахин төлөвлөлтийн хувьд гэх юм бол 2-3 удаа төлөвлөгөө чиглэлээр төсөл хөтөлбөр хэрэгжихээр явж байгаа. Нэгдүгээрт одоо тосхны одоо төвөөс хотын төвөөс хороод руу жишээ нь алагийн 3-4 дугаар орлоо төвөөс инженерийн шугамж үйлчлэгийг татах, цэвэр бохир усных нь одоо шугамыг татах зураг төслийн ажил нь ингээд эхэлж байгаа. А энэ одоо хэрэгжснээр тухайн хорооны айл өрхүүд гэр оролтын дахин төлөвлөлтөд хамрагдах боломж нээгдэх. Өөрөөр хэлэх юм бол гэр оролтыг одоо орон сууцчлах барилгачих энэ хөтөлбөр хэрэгжиж эхэлнэ. Одоо бид иргэдээсээ санал авч эхэлж байгаа. Аль хорооны хичнээн одоо өрх гэр оролтын дахин төлөлт буюу орон сууцны төсөлд хамрагдах юм хүсэл сонирхолтой байна гэдэг
чиглэлээр судалгааг нь аваад энэ онд багтаж одоо ажилла эхлүүлэх юм төлөвтэй байгаа. Дээрээс нь Улаанбаатар хотын энэ удирдлагын одоо иргэдийн урлаас засгийн зүгээс авч хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд дахиад энэ налахын төвд байгаа шаардлага анхгүй болсон олон байрнууд бий хуучин мэрэгжлийн хяналтаас дүгнэлт гарцсан нуурх төгцсөн амьдрах тийм боломжгүй болсон. Тэгээд эхлээд одоо тэр шинэ газар барилга байшин барих гэхээсээ төрүүлээд тэр хуучин байрнуудыг нураах, буулах замаар шинчилж одоо хотын төвийг шинчлэх налах дүүргийн дээрэс нь тэр гэр хорооллын айл өрхүүдэд орон сууцыг барих, орон сууцанд орох, орон сууц одоо барих тийм боломж нөхцөлийг бүрдүүлэх гэсэн ийм хоёр чиглэлийн төсөл төлөв хэрэгжээд явна. Ер нь зүгээр энэ онд налахад бол урд өмнө тавигдж байгаагүй хэмжээний хөрөнгө оруулалтууд тавигдсан. Түрүүний миний хэлдэг сургууль цэцэрлэг. Дээрээс нь одоо тэр аслагдсан хороод бас хүүхдүүд сургууль цэцэрлэгтээ явахдаа унаа машингүй гэдэг үсэн бол сургуулийн хүүхдийг зөөхөд зориулж гурван шинэ автобусыг хуваарлсан байж байгаа. Дээрээс нь олон жил засагдлагүй орхигдж ирсэн замын ажлуудыг хийх, замыг шинжилж барих гэж байгаа. Түрүүндээ асаасан тэр налахын одоо налах Улаанбаатарыг олсон хоёр урсгалтай автомашины зам хизээ баригдаж эхлэх вэ, ашиглалтанд орох вэ гэдэг. Энэ бол бас утгагүй. Энэ ондоо цаатлын хугацаа ирэх өнөхөд ажилд эхлээд ер нь бол 2015 он гэхэд энэ замын ажлуудаа бүрэн дуусчих тийм бололцоотой гэсэн ийм төлөвлөгөөтэй ажлууд явж байгаа. Хажуугаар нь налахын одоо бас иргэдийн ганц одоо хүндрэлтэй асуудал бол ажлын байр. Төрөө хэлсэн тэнд тоосхны үйлдвэр гэж байдаг, төмрийн үйлдвэр гэж байдаг, нүүрсний үйлдвэрүүд байж байдаг. Нүүрсний уурхаанууд. Тэгээд ер нь бол зүгээр нүүрсний уурхайг тэр чигээр нь бүгдийг хаана гэх юм бол налахын иргэд бүгд өөрсдөө ажилгүй, амьдралгүй, орлогогүй болох ийм эрсдэлтэй. Энэ эрсдэл өшөө олон эрсдлүүдийг дагуулах тийм одоо хүндрэлтэй нөхцөл үүснэ. Тэрнээс өмнө зөв үнэхээр ажиллаж болохгүйг нь бол хаагаад ажиллаж болохын шаардлагатай хэмжээнийх нь тэр одоо нөхцлүүдийн тавиад одоо аюулгүй, хосолгүй ажиллах тэр боломжийг бүрдүүлэх талаас нь ажиллаулаа. Тэр хооронд юу шийдэх ёстой гэхээр налахын үйлдвэр технологийн парк болгож хөгжүүлэх энэ ажлыг төрөвчилж ажлын байрыг олноор бий болгох хэрэгтэй. Ингэснээр бол зөвхөн одоо нүүрсний уурхаж гэдэг юм уу тоосхны үйлдвэрээр амь зогоодог, орлого олдог тэр одоо нөхцөл нь байхгүй болж одоо орчин үеийн шаардлага хангасан жинхэнэ эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрахын боломж нь бүртгэхийн. Одоо хэдийгээр бид нэр тоосхны үйлдвэр нүүрсний уурхай гэдэг боловч яг энэ өнөөдрийн байгаа энэ бодлого бол өөрөө Улаанбаатарыг дэлхийн хот болгоно, орчин үеийн хот болгоно, иргэншүүлнэ гэдэг энэ Улаанбаатарын хотын бодлоготой ерөөсөө нийцгүй байгаа байгаа байхгүй. Яагаад нийцгүй байна гэдэг нь Улаанбаатар хотын нутаг дэвсгэр дээр тоосхны үйлдвэр нэртэй өнөөдөр олон улсын гэдэг юм уу дэлхийн хаанч байхгүй тийм хэмжээний үйл ажиллагаанууд явж байгаа. Байгаль орчин сүйтгчэн хүн амын эрүүл мэндийн одоо аюулгүй байдлын эсрэг үйл ажиллагаа явуулж байна. Орон нутгад татвар төлөхгүй байна. Орон нутгийн иргэдийг ажилуулахгүй байна. Ажилуулсан шаардлагатай тэр хэмжээнийхэн цалин өгч чадахгүй байна. Тгээ сургаж дадлагжуулж чадахгүй байна. Хүн амьдарч байгаа орчин ихэд одоо өнөө үеийн одоо мал амьтан ч гэсэн ороод тогтхарахгүй тийм орчинд хүн амьдруулж байна, ажилуулж байна. Тэгээд энэ нийслэлийн нутаг дэвсгэр юм уу эсвэл бол одоо дайнд тулаанд дурдсан газрын ийм нутаг дэвсгэр болчиход байгаа юм уу гэдэг нь бол ингээд ялгахдахгүй шахам зарим газар болцсон. Оршин суудаг одоо айл өрхүүдийн гэдэг юм уу суурьшлийн бүсдэр ингээд тоосхны үйлдвэр байж байгаа, нүүрсний уурхай цоног ухаж байгаа юмнууд бий. Гэтэ энийг бол бид нар хамгийн гол нь энэ Улаанбаатарын чиглэл рүүгээ яаж өгч гээд байгаа. Ер нь зүгээр дээр дэлхийн хот гэж өгч гээд байгаа юм бол тэрм газар нутаг дэвсгэр дээр тийм юмнууд үйл ажиллагаа явуулах үгүй юу тэр тоосхны үйлдвэр төмрийн үйлдвэр. Ер нь бол налахын иргэд маань тоосхны үйлдвэрийг олвол энэ налах дүргэс тийм ээ зайд хол байя гэсэн тийм саналыг нилээдгүй ирүүлж байсан шүү дээ. Айгуух тоосчлттай байдаг хөшөд тийм ээ нялх хүмүүстэд тийм ээ энэ маш их сөрөг нөлөөтэй байна гэсэн тийм саналыг ирүүлсэн шүү дээ. Ер нь зүгээр энэ тоосхны үйлдвэрийн асуудал бол сүүлийн 10 гаруй бараг 15 6 жил эргэж байгаа асуудал. Ямар ч шийдэлт хүрдгүү ямар ч арга хэмжээ авахгүй байсаг үүдээ хүрсэн.
Тэгээд өнгөрсөн оны 2-р сард би дүүргийн иргэдийн урлын тэргүүлэгчтэй санал тавиад энэ тоосхны үйлдвэрүүдийн одоо дээр тавих үйлдвэрүүд нэртэй боловч энэ одоо үйл ажиллагаа явуулж байгаа хүн архын аргагүй хүлэн зөвшөөрөх боломжгүй энэ одоо аж ахуйн нэгж иргэдийн үйл ажиллагаанд дээр хяналт тавья. Шаарлах тавь стандартын дээшлүүлэх үнэхээр ажиллаж чадахын бол стандартын дээшлүүлээ. Орчин одоо тойрныг тогтчлуулъя. Дээрээс нь байгаль орчны нөхөн сэргээ. Тэгээд үнэхээр энэ дүүрийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа бол тухайн дүүрэгтээ дүүргийн ард иргэдтэй өгөөчтэй байя. А тэгхүүгээр хавар болохоор нэгэн нөхдүүд ирж баахан байгаль орчин сүйтгэж хэдэн дүүрэг болчихоо. Хэдэн дүүрэг болчоод намар болохоор алга болчихдээ. Тэгээд яг энэ 24 үйлдвэрийн үйл ажиллагаа явуулж байгаа. Яг ард нь эзэн хэм бэ гэхээр жинхэнэ эзний өршө гарч ирдэг. Хууль бус. Хууль бус үйл ажиллагаа явуулдаг, татвар төлдөг. Тэгээд иргэдийн дүүргийн иргэдийн урлын тэргүүлэгчтэй шийдвэр гаргаад ажлын хэсэг байгуулад ажилласан. Аа тодорхой одоо бас ажлуудыг хийсэн боловч дөрөвтэй үр дүн өгөхгүй байгаа. Тийм учраас өнгөрсөн 11 сард би нийслэлийн иргэдийн урлын тэргүүлэгчтэд асуудал оруулж иргэдийн урлын тэргүүлэгчтээс тогтоол гарч нийслэлийн засаг дарга хариуцсан одоо орлогч дарга нарт нь үүрэг даалгавар өгч энийг одоо нийслэлийн мэргэжлийн ялтын газар байгаль орчны газар бусад одоо төрийн байгууллагатай хамтарч нэг тийшин шийдье гэдэг ийм одоо шийдвэр гаргасан. Энэ шийдвэрийн дагуу ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Хамгийн зүйл бид нар өнгөрсөн 7 хоног тэнд ажилласан. Ямар бодлого яг баримталж байна? Одоо бол ерөөсөө энэ яг эхлэх үйлдвэр эхэлдэг үйл ажиллагаа эхэлдэг энэ үед нь бүгднийх нь үйл ажиллагааг зогсоогоод ажиллаж болохыг ажилуулъя. Ажиллуулахдаа түрүүний хэлдэг шаардлага нөхцөлийг бүрдүүлсэн газруудыг ажилуулъя. Тэгээд үүрэгтэй бүртгэлтэй үед үүрэгтэй татвараа төлчих, дүүргийн иргэдэд сургадаг, чалинжуулдаг бай. Аа тэгээд миний барьж байгаа тавьж байгаа гол асуудал бол энэ бид нар бас энэ чиглэлээр нэлээд судалгаа хийсэн. Яг өнөөдөр налах дүүргийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа энэ тоосхны үйлдвэрийн технологи яг энэ аргаар тоос үйлдвэрлэдэг газар одоо дэлхийн хаанч байхгүй болсон. Тэр үтгээл манай одоо урд хөршөдч байхгүй болсон. Яагаад олон одоо урд хөршөөс олон иргэд аж ахуй нэгжүүд энэ дээр жим үйл ажиллагаа явуулаад өнөхөр урд нь тэрийг хаацсан учраас энд хяналт байхгүй. Энд дид үцэстэй ойрхон тэгээ зах зээлийн эрэлт хэрэгцээ их байгаа учраас ерөөсөө энэ налахад гэдэг юм уу энэ Улаанбаатар хотын иргэн тойронд энэ үйл ажиллагаа явуулдаг гэдэг тийм сонирхол илүү давмгаа байна. Тийм учраас бол энэ одоо Улаанбаатар хотын хөгжлийн бодлого хитэ уйлдуулж үцэх юм бол Улаанбаатар хотын нутаг дэвсгэр дээр ийм тоосхны үйлдвэр хотынхоо одоо нутаг дэвсгэр дээр дүүргийнхаа төвдөн жахуу ингээд одоо газар ухаа тоос бүчгнүүлээ тог тариад эцэнгүй ийм үйл ажиллагаа явуулж болохгүй маа. Яагаад гэх юм бол тэр одоо газар нутагчин өөрөө нөхөн сэргээгдэх ёстой. Тэр одоо газрыг бид нэр хамгаалах ёстой. Тэгээд тэр дүүргчин өөрөө энэ Улаанбаатар хотоос барьж байгаа бодлогын өрөөнд үүргчин хөгжин хүн аман тэлэн эргээ цаашаа хаана одоо тэр амьдрах уу хаана барилга байшингаа барих уу тэгээд тэр нэг одоо гудамжны урд хойно нэг нь үлдэр нөгөөд нь тийм гудамжны нөгөө гэрэж урмандаас мөрдөлтөө нэг гудамжны урд хойно нэг нь газар ухаад байгаль орчин сүйтгэхэд хог новш цуглуулдаг нөгөө талд нь нөгөөдөл нь барилгачлуулан соёлч нь иргэн шин орчин үеийн хот гудамж болно гэд ингээд явуудаг энэ бодлогын хэрнээ эсэж байна ээ харшлаад хоорондоо тэгэхээр энийгээ тодорхойлгоч гэдэг асуудлыг би энэ хотын удирдлагуудад бас тавьж байгаа. Таны хувьд бол налах дүргэс нилээдгүй одоо гаргаж тийм ээ. Зайтай байх одоо үйлчлэл баримтлал бодлоготой байгаа юм. Ер нь бол одоо хот гэж байгаа нь бол Улаанбаатар хотын нутаг дэвсгэр, Улаанбаатар хотын нэг дүүрэг гэж байгаа бол тэр уурхан хот байх уу, юуны хот байх уу гэдэг хоёроо ялгал салгах л хэрэгтэй гэж байгаа. Тэгээд тоосон үйлдвэр маань өөрөө нөлөрлийн чанартай учраас бас тийм мэрэгжлийн бус хүмүүсийг ажилуулдаг. За ялангуяа хүүхдүүд нилээдгүй ажиллаж нөх хөдөлмөрийн хууль нөгөө дүрм журмын зөрчигдөж байгаа харагддаг л та. Ер нь зөвхөн мэрэгжлийн бус хүмүүс, ер нь мэрэгжэлтэй хүмүүс бол цөөхөн. Аа тэрнээсээ гадна ихэнх хүмүүс нь хөдөө орон нутгаас ирж хаврын нэрж ажиллаж байгаад намар нь явдаг. Тэгэхээр тэр хүмүүс ирж ажиллаж байгаач тэр ажилуулж байгаач тэр дүүргийн одоо нутаг дэвсгэр дээр өргөөштэй үйл ажиллагаа явуулж хариуцлага хүлээдэг. Харилцан биенийнтэй одоо ашигтай тийм хамтын ажиллагаа бий болох ямар ч нөхцөл бүрдэхгүй байгаа учраас одоо бол асуудлыг ярихдаа зөвхөн эзэнтэй нэрээ тэгээд шаардлага тавь шаардлага биелүүлж байгаа нь ажиллаг а тэгээд ажиллаж чадахгүй нь бол хай а тэгээд ажиллаж байгаа нэг нь ер нь тэр бодлоготойгоо уялдах юм уугүй гэдгийг бол эцсийн байдлаар
энэ удаа бол ус хийдэх зүйтэй гэдэг байдлаар энийг хариуцсан, энэ асуудлыг хариуцсан хотын удирдлагатай бас ярьж ерөөхдөө одоо санал нэгдсэн байж байна. Энэ 2014 онд тийм ээ налах дүрэг манаас цэцэрлэг сургалт болох нь байна. Дээрээс нь одоо эмнэлгийн асуудлыг шийдэж өгөх нь байна. За авто замын асуудал бол нэлээд хүндрэлтэйс шүү дээ, эвдрэлтэй. За тэр замын асуудлыг бас шийдэж өгөх нь байна. За үйлдвэр тийм ээ одоо тэр тоосхны үйлдвэр, за нүүрсний үйлдвэрүүдийг, уурхаануудыг бас тодорхой хэмжээнд шийдэж өгөх нь байна гэж бас ойлгож болох нь байна, тийм үү? Ер нь тэгж ойлгож болно. Налахад бол маш олон ажлууд хийгдэн, ер нь цаашаа налах өгчөх тийм боломж суурин тавигдцэн. Өөрөөр хэлэх юм бол түрүүний ярьдаг тэр бодлого шийдвэрийн үрэнд ажлын байр олноор бий болно. Ажлын байр бий болоод тэр ажлын байрн дээр ажиллах мэрэгжилтэй боловсон хүчин өөрөө хамгийн чухал. Тийм учраас оюу толгоон хөрөнгө оруулалтаа налах дүрэгт баригдаад үндсэндээ одоо дуусч байгаа ашиглалтанд ороход бэлэн болсон усын хэмжээний сургалт үйлдвэрлэлийн төв байж байгаа. Тэнд одоо би саяхан бас иргэдтэйгээ налах дүрэгийн иргэдтэй уулзахтаа хэлсэн. Тэнд одоо хүүхдүүдэд сургана, хүүхд залуучуудаа мэрэгшүүлнэ, нарийн мэрэгчлэлтэй бол чадварлаг боловсон хүчин болгож одоо сургах хэрэгтэй. Тэгэх тусмаа авдаг цалин амжиргааных нь баталгаа улам одоо баталгаажна. Налах дүүрэгт ирнэ, ажлын байр бий болох болов уугүй болов гэдэг тийм эргэлзээ бол үндсэндээ байхгүй. Одоо ер нь зүгээр тэр үйлдвэр технологийн парк хөгжөөд ажил болоод явахд бол хамгийн гол нь чадвартай боловсон хүчин л хамгийн их шаардлагатай байна. Тийм учраас бол налаахад цэцэрлэгүүд баригдаж эхэлж эхлэн ер нь баригдаад цаашдаа явна. Сургууль цэцэрлэг, нийгмийн алхамжийн үйлчлэгээ дэд бүтэц гэдээ маш олон ажлууд хийгдэж байгаа. Иргэддээ бол бас тодорхой мэдээллүүдийг цаг тухайн хүрд нь хүргэж байгаа. А тэгээ нийслэлж барьж байгаа бодлогын үрэнд алстаа налаахыг бие даасан дагуулалтаар болгож хөгжүүлнэ гэж. А энэ боломж нөхцөл нь бас удахгүй ингээд бүрдэж байгаа. А эргэцүүн орчин ингээд бүрдээд ирэх юм бол би даасан хэмжээнд өөрсдийн үйл ажиллагаа явуулаад ирэх юм бол налах өшөө одоо хурдан хугацаанд өшөө одоо амжилттай хөгжих юм боломж нөхцөл нь бүрдэх юм байна. Өшөө тэлж тийм ээ, тэр утгаараач иргэд нь илүү доктортой амьдран, за тийшээ бас залуу боловсон хүчин гэр бүлүүд манаас сурч амьдрах боломжтой болж ирнэ. Тэгэхээр нөгөө хотын маань нэгтаршил тийм ээ төлөвлөрөл бас саарах нэг давуу талтай юм байна гэж харж байна л да. Тэгэхээр та бас налаах дүүрэгт ажилладаг. Нийслэлийн парламентийн гишүүний хувьд тийм ээ дүүрэг торгоос гадна яг нийслэл хотод яг ямар асуудлууд, маш олон асуудал бүтээн байгуулалт хийгдэж байна л да. Таны хувьд бол ямар бодлоготой байна вэ? Ер нь олон ажлууд хийгдэж байна. Олон ажлууд цаашдаа хийгдэнэ. Энэ нь бол одоо иргэдийн хамгийн өсөн хүлээж байгаа нөгөө гэр орооллын барилгажилт, дахин төлөвлөлт. За тэгээд утаагүй утааны асуудлыг шийдэж гэдэг юм уу, эрүүл мэндийн үйлчлэгээний асуудал гэдэг нийслэл шийдэх ёстой маш олон асуудлууд би нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгчд, иргэдийн урал, нийслэлийн одоо засгийн байгууллагууд аль болох хамгийн богино хугацаанд хамгийн үр дүнтэй ажлуудыг хамтарч хийя гэдэг ийм одоо байр суурьнаас бол ажиллах ёстой. За ерөнхийдөө бол тэгж ажиллаж байгаа гэж хэлж болно. А гэхдээ ер нь зүгээр аливаа асуудлуудыг шийдэхдээ бид нэр маш нарийн тооцоо судалгаатай. Тэгээд үр дүн нь ямар хугацаанд ямар хэмжээнд харагдах уу гэдгээ тооцож хийх шаардлагатай. Ер нь цаад утгаараа бол нийслэлийн иргэдийн уралж бай, нийслэлийн засгийн байгууллагаас авч хэрэгжүүлж байгаа чва альва бодлого шийдвэр төсөл хөтөлбөр бол маш нарийн тооцоотой одоо зөв чиглэлээр хэрэгжих хэрэгтэй. Ягаад гэх юм бол эндээс гарч байгаа бүх бодлого шийдвэрүүд нийслэлийн ард иргэдийн өдр тутмын ажил амьдралтаас асуу холбоотой учраас бид нар буруу шийдвэр гаргах юм бол иргэдэд сөрөг одоо үр дагавар үзүүлнэ. Зөв шийдвэр гаргах юм бол бид хамтдаа зөв хөгжүүлж тэгээд энэ гэр орооллын одоо барилгажилтын ч гэдэг юм уу энэ нийтийн тээврийн асуудал гэдэг зүйлийг бол одоо яаж хэрэгжүүлэх үү гэдгээ бид нар бас нарийн өшөө эргэж харах ёстой гэж мэдээж тодорхой ажлууд хийгдэж байгаа. Гэхдээ энийг бол өшөө үр дүнтэй өшөө богино хугацаанд хэрэгжүүлэхийн тулд ялангуяа энэ баслагдсан дүүргүүд рүү илүү хүч хөрөнгө хайжээж тийш нь одоо бид нар зөв бодлогыг өөрөөр хэлэх юм бол наа захын жишээ нэг жишээ хэлэхэд бол Улаанбаатар хотын утаа гэдэг бид нар яриад байгаа. Утааны их үүсвэр буюу энэ одоо Яндангийнхаа тоог цөөлөхгүйгээр бид нэг байшин барих гэж явж байгаа хооронд өнөөдөр байсан 100 Яндан маргааш 200 болж байна.
нөгөөд нь 300 болж байна. А тэгээд энд нэг юм ийгээд эргээд харахад жишээ нь Улаанбаатар хотын төвийн одоо Баянзүрхийн ч гэдэг юм уу, Цонгөн хайрхны эсвэл Динжимийн хутаатай гэж зурлацсаар байгаад нэг арай гэж нэг юм жоохон цэгцлэг хайтаа болоод эргээд харахаар одоо Баянзүрх налаахын тийшээ гэл ингээл дахиад налаах бол тэр чигээр утаат. Тэгэхээр бид нар энэ утааны хүүсвэрээ багсгаж яаж утааг багас одоо зогсоож яаж утааг багсах талын асуудлаа ярихгүй бол нөгөө гарантны ус хаахгүйгээр хувингэр одоо усаа зөөдөхтэй адилхан юм л юм болчих гээд байгаа. Тийм учраас хамгийн түрүү авч хэрэгжүүлэх хэрэгтэй бол хотын төвд үйл ажиллагаа явуулж байгаа ажхуй нэгжүүдийн утаа гаргадаг яндангийн цөөлөх. Тэгээд дахиад Улаанбаатар үнэхээр тийм одоо орчин үеийн хот болж өгч байгаа бол энэ гэр хороолол дээр дахиж одоо хин дуртай нэрж гэр барьдаг, хин дуртай нь хэдэн яндан зоодог, төлөх төлөхгүй юм төлдөг ийм юм бол энэ дээрөө талсан зогсоох хэрэгтэй л гэж. Үүний нэг ажил нь бол гэр хороолын дахин төлдөг гэж бас ойлгоод байгаа шүү дээ гэдэг маань тийм ээ. Ер нь бол захин төлөвлөлт гэж ойлгоод байгаа. Гэхдээ энд бол цаг хугацаа шаардлагатай. Мэдээж энэ баян ошуу гэдэг юм уу хотын төв гэр хороолын дүүргүүд дээр ажиллаа эхлүүлэхээс гадна яг одоо Улаанбаатар хоттой ойрхон дэд үтцийн шийдэж болох хэмжээний газруудаа бол одоо 2-3 мянган айлын тийм цогцлбарыг жишиг маягаар цагаан тал дээр хийх. Тэгээм бол бид нар маш одоо их цаг юм. Тэгээд нөгөө жинхэнэ иргэд чинь тийшээ нүүж очих боломж нөхцөлийг бүрдүүлнэ. Хүсэл зорилгын одоо бас өдөөж өгнө. А тэгэхгүйгээр энд байгаа гэрийг өнөөдөр нүүлгээд маргааш гудамжинд байхгүй болгоод тэнд байгаа мянган айлыг одоо 100 айл 100-аар нэгэ жил жилэр бариад явуулах юм бол бас тийм ч амархан хүссэн хэмжээнд бол хэрэгжичихгүй л ажил гэж бодож байгаа. Та одоо 14 онд налаах төрөгтэй тийм ээ, энэ онд маш олон ажлууд шинжилгээтэй хийгдэнэ гэж ярьж байна л да. Тэгэхээр таны одоо жишээ нь манай ерөнхийлөгч бол ухаалаг төрөөс том төрөөс ухаалаг төр гэдэг тийм ээ урайлаг гаргацсан байна шүү дээ. Таны хувьд бол ямар шинжлэх бодлого барьж ажлуул илүү үр дүнтэй хөгжих тийм ээ гарцсан байна гэж харж байна. Ер нь том төрөөс ухаалаг төрлөө гэд энэ бодлогын үрэнд ч улсын хэмжээнд ч вэ нийслэлийн хэмжээнд ч вэ бидний хамгийн гол хийх ёстой юм бол энэ нөгөө нийслэлийн харьяа газар агентлагууд бусад одоо нийгмийн үйлчлэгээ үзүүлдэг олон байгууллагуудын одоо үйл ажиллагааны шинжлэх менежментийн сайжруулах жишээ нь одоо тэр байгууллагуудын хамгийн гол тархин болсон тэр удирдах зөвлөлүүдийн шинжлэх ийм ажлыг нийслэлийн хэмжээнд хийх ёстой гэж таа хүн мэдж байгаа. Сая болсон автобус 1-р баазын автобусны одоо жолооч нар гандуухтууд ажил хаяал явсан ажилчид. Тэгээ тэр юунаас болж ингээд ажил хаяад байгаа нэхэр ажилчин удирдлаг хоёрын хоорондын ойлголцол байхгүй. Тэр ойлголцлыг бий болгож явах хэрэгтэй. Тэр компанийг зөв удирдах хэрэгтэй. Бодлогын жилээр удирлаар хагас жилээр гаргаж тэр одоо удирдлагад үүрэг даалгавар өгч нэгт ажиллаж явах хэрэгтэй. Нөгөө туу зүгдэг юм бол тэр байгууллага төрөөсөө байхгүй болчихсон. Тэр олон байгууллага нийслэлийн бүх одоо төрийн өмчт нийслэлийн өмчт болон орн нутгийн өмчт газрууд бол төрөөсөө туузгүй яваад байгаа. Туузгүйгээр бид нар үйл ажиллагаа явуулах юм бол ялангуяа аж ахуйн чиглэлийн үйлчлэмж чиглэлийн үйл ажиллагаа явуулах юм бол ямарч тийм амжилтанд хүрэхгүй. Зөвхөн нэг захирлын дэртэ томлогдож очисон хүн өөрийнхөө бодлого шийдвэрийг хэрэгжүүлж гэнэ гэдэг өөрийнхөө ахトゥ хамаатан задан авчир тавьдаг. Эргээ тэрийн ажилчид нь өөрсдөө одоо ойлгодгүй, ойлголцож чаддгүй, ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдэж чаддгүй гэдэг байдлаас болоод эцэст нь эргэ тохирдог. Төрийн одоо төсвийн мөнгө одоо байхгүй болдог. За тэгэд ер нь зүгээр энэ налаахт өөрөхт бид нэр энэ одоо саяны таны асуултад уйлдуулод би зүгээр хариулгад ямар ажлууд хийх ёстой гэдэг хөрөний хэлдгээр том төрөөс ухаалаг төрлөө гэдэг юм уу одоо тэр том төвөөс жижиг төв рүүч гэдэг юм уу энэ хоёрыг уйлдуулж хийгэнт бол нийслэлийн олон хүндрэлтэй асуудлыг шийдэе гэж бол ерөөсөө алсагцсан дүүргүүдтэй л хөгжүүлэх ёстой. За баярлалаа. Тэгээ бидний ярилцах цаг үгээр дуусаж байна. Тэгээ цаг цагийн ажлын хажуугаар бидний урилгыг авч одоо бүтээн байгуулалтын талаар иргэдтэйгээ тийм ээ тодорхой мэдээлэл хүргэсэн таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажилд тус амжилт хүсье. За баярлалаа. Иргэн мөзөгчтэй Иргэн бат 45 нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. За манай өнөөдрийн маань зочноор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Амар Сайхан өргөдө оролцлоо.